Эрхэм хүндэт үзэгчид ээ, бид бүхэн яг одоо Nomox компани дээр хүрэлцэн ирсэн байна. За, Nomox компани маань Kuji Motors компани гаргаж байгаа Kujiang 150 250 мотортой мотоциклуудыг малчин түмэндээ, малчин түмнийхээ хэрэглийн хэрэгцээнд нийцүүлэн оруулж ирсэн байна. Ингээд бүгд орж танилцгаая. За, Kuji мотор нь 1985 онд байгуулагдсан. За, өнөөдрийг хүртэл бол дэлхийн алдартай том том брэндүүдийг үйлдвэрлэдэг. За, тэрний нэг болох бид нар малчдад зориулж Kujang RVS 150 мотоцикл оруулж ирсэн байна. За, одоогоор орж ирээд нэг жилийн хугацаа болж байна. За, давуу чанаруудын хувьд бол мэдээж бүрэн үсрэлийн дамжлагын системтэй. Одоо энэ мот компани одоо мотоциклыг нэг ширхэг болт ч байсан одоо өөрсдөө үйлдвэрлэдэг. За, тэрүүгээр давуу талтай байгаа. За, тийм учраас бид нар Монголдоос малчдад зориулж одоо хамгийн эхний загварууд болох Kujang RVS 150, Kuji Track гэсэн хоёр загварын мотоциклд оруулж ирсэн байгаа. За, энэний минь давуу талын хувьд бол одоо мэдээж гавлын хамгаалтыг бид нар хийж өгсөн байгаа. Маш сайн бат бөхөөр хийгдэж өгсөн. За, одоо суудлын өндрийг бол малчдад одоо намханаар одоо амаржины өдрөмтийн зөөлхнөөр хийж өгсөн байгаа. За, дөрөөний хувьд бол одоо ингээд зарим дөрөж хосоороо байдаг бол манай мотоциклууд одоо нэг дөрөө салах боломжтой. Одоо нэг нь нэвтэрхээ салаад нөгөөдөхийг хийчихнэ. Тэр талаар ер нь давуу талтай. За, бензин зарчлал маш бага эрэлтээр хийгдэж өгсөн байгаа. За, мэдээж одоо хөдөө орон нутгийн бензин түлш ямар байдаг билээ, тэр болгоныг бид нар элэглэл багатайгаар хийгдэж өгсөн байгаа. За, бид нар одоо эхний ээлжинд хоёр загварыг оруулж ирсэн байгаа. За, өнгөний хувьд бол гурван өнгөний сонголттой. За, Кроссын хувьд бол 250 мотортой. За, хөдөө орон мэдээж нэг отор суудраа явдаг, одоо малын эрэлд явдаг хүмүүст одоо маш хэрэгтэй, арай илүү хүчтэй гүнэ гэсэн хүмүүст бол зориулж бид нар 250 мотортой оруулж ирсэн байгаа. За, үнийн хувьд бол ерөнхийдөө боломжийн үнэтэй, одоо Монголын зах зээлийн хувьд бол одоо арай хөл нийлүүлсэн боломжийн үнэтэйгээр орж ирсэн байгаа. За, энийг бол хөдөө малчдаас ах хүмүүнээс авсан байгаа. За, санал ирсэн. Унаж явахад зөөлөн тухтай, дуу багатай, ядрахгүй. За, бид нар найдвартай чанартай мотоцикл оруулж ирсэн гэж ярьсан. За, мөн мөнхийн бүлэг гал уяаны тэргүүний уяачид манайхаас энэ мотоциклыг авсан байгаа. За, мөн унаж үзээд адуу мал дагахад ямар ч одоо ингээд саад бэрхшээл байхгүй, эвдрэл гэмтэл гарахгүй. Тэгээ тэр болгоно бидэнд саналууд ирсэн байгаа. Хэрэглэгчдийн одоо санал бол ирсэн байж. Тий, ирсэн. За, Kuji Motors нь яагаад сонгох болсон шалтгаан гэвэл Европын 130 оронд экспортлдог. За, өнөө жил 31 жилийн түүхтэй компани. За, маш одоо энэ компани үйлдвэрлэж байгаа мотоцикл маш чанартайгаар өчнөөн олон улсууд руу одоо экспорт гаргасан байгаа. За, маш их баярлалаа. Энэ сайхан төмөр хөлгийг одоо манай Монголын маань олон мянган малчид, за олон мянган малчин эрс, адуучин эрс маань хөлөглөж өөрсдийнхөө хэрэглээ хэрэгцээнд тааруулан унаасай гэж та бүхэндээ бодож байна. Мэдээж одоо Монгол хүний бие физиологид тааруулсан, тааруулж хийсэн юм байна. За, мэдээж олон төрлийн одоо давуу чанаруудыг мотоциклэн дээрээ шигтгэж өгсөн байна. За, дээрэс нь бол та бүхэндээ зориулж одоо бензин зарцуулалтын хувьд мэдээж одоо бага эдэлтийг чухалчилсан байна. За, үнийн хувьд ч гэсэн зах зээлийн үнээс боломжийн үнээр та бүхэндээ санал болгож байгаа учраас та бүхэнд маань Kuji Motors-ын Kujiang RVS 150 болоод Kuji Track 250. Track 250 мотортой мотоциклуудыг сонгон аваарай гэж малчин түмэндээ зөвлөж байна. Хайгуу байршлын хувьд бол Нарантуул захаас Чулуун овоо явах зам дагуу замынхаа урд талд Оринтол хотел гэдэг энэхүү барилга байгаа. За, энэний дөрвөн давхарт бол одоо офис нь байрлаж байгаа. За, B1 давхарт нь шоуруум нь байрлаж байгаа юм байна. За, малчид та бүгд маань малчин түмний хэрэглээ болсон Kuji Motors компани Kujiang мотоциклыг сонгоорой.